Яа, хөш, юу вэ? Тайван даа, юу вэ, Бранжи? Хөш, би нэг сайн моторс гэж газар харсан чинь манайх өөр сайн моторс гэд байгаа гэдэг юм. Юугаар өөр юм бэ танайх чинь? Тэр чинь яг адилхан нэртэй байхгүй юу? Гэхдээ манайх Япон машин зардаг. За. Хөш. Хүн байгаа мó? Байхгүй, ганцаараа. За. Йоо. Газар чи аймар хүйтэн байна. Яа, энийг уулаа шүү. За өө. За. Хөш. Идэх юм байна уу? Наа чинь би нэг өдрийн хоол идэх гээл байж байсан. Ганц өсч үү? Нэг хазуул хооцоо. Юу яг өсчихлөө. Өглөөнөөс юу ч идээгүй. Яа, дүүгийн өдрийн хоол бол тансаг юм биш тий. Мм. Мм. За, энэ юу вэ? Яа, энэ тав тал мал гоё шүү дээ, аа? Ахынхаа дээр зургийг яв та. Яаж юм? Наа чи болохгүй гадна байж. Байж. Та наа чи угаачихсан байсан. Байж та миний дүү охин дахиад минь хөөе. За. Одоо. Та наа хамгаалгалаа шүү. 2 3 өрөө байрны үнэтэй шүү. Ээ, би чи хад бичлэг истарэ истарэ. Ээ, хөдөлмөр хүний бүтээл хөдөлмөрүүдээ. Гэн гэн. Е. Болсон. За. Харъя. Харъя. Ээ, энэ чинь жинхэнэ флекс гэдэг байхгүй ягаан дөө. Яа, хөш бильярд юм бүр. Тийм шүү дээ, бильярд шүү. Энэ тэг үнэгүй мүү? Үнэгүй шүү дээ хаа. Гоё юм шүү дээ. Дүү бүр мөрөөдлийн ажилд орсон шүү дээ. Йоо, тэр 16-гийн дээр бодоолын DJ-г чиг угжиж цагийг нүгж байгаагаар энэ дээрээ тоглож байгаа юм шүү. Та тоглоё. Хөш, захирлын нэрийг болоог үсттэй. Арай болоогүй. Тэгвэл яах нь нөгөө сүхээ ахыг чинь татаж байгаа. А сүхээ мөхөө гайгаа. Энэ сүхээ гэснээс сүхэгийн гутлыг өмссөн чинь бүр дотроо алдраад ах юм аа. Түлэгдээд ах шиг байна. За, тэр яг тоглоё. Агаагаа харж ий заяа. Агаа амар аван заяа. Одоо агаа хамгийн хагалт заяа. Я юу нэ? Хамгийн амар хагалт. Аа за, дэлхийн хамгийн амар хагалалтай. За харъя. Оо тэгш. За харъя за. За, дэлхийн хамгийн амар нь цаашаа юм бэ? Ханд танайх хитээ садаг. Орой 7 хүртэл ажилладаг шүү дээ. Яасан? Орой 8 өнгөрөөгөөд бүр 9 9 өнгөрөөгөөд ч юм уу яадаг юм. Агаа нэг хоёр нийхаа дутчихъя л да. Тэгээд энд бильярдтай тий. Тэг гоё суул яа. Гай та юу вэ? Даварцсан юу гэж тийм байж идэв. Захирал махирал харч шүү дээ. Үгүй захирал махирал чи энийг одоо тэгэл шөнө оройгоор хүрч ирээл тоогоод тавьж тий. 8 амартай шүү дээ та. Чи нэр үнэхээр ширгэц юм аа нэр. Хөш агаа нь камерыгаа гараж чинь тавьчихъя л зөндөө зай байл шүү дээ. Яа юу яриад байгаа юм бэ? Чи юу сурт юм бэ? Юу наа чи одоо 30-аад машин захирал аваа ирж байгаа. Үгүй олон машинууд ганц камер явахад юу гэж анзаарч идэх юм бэ? Юугээ дураараа таны машиныг оруулж ирээд тавьж идэв. Наа чи өдөр болгонд 30 50 машин буугаад наа чи одоо 200-аад машин Японоос ирсэн байна. Хөтг 26 оны 200 машин буух юм уу? Одоо машин он гарч ингээд авсан машин болгоно 500-аас 1 сая урамшуул литргээ зөндөө хүн ирнэ. Юугээ дунд нь таны тэр камерыг оруулж хийж дээ. Хүч тэгэд энд ганцхан камер багтах зай байхгүй байгаа юм уу те? Танай гараж 200 машин багтчихэж. Би илүүдсэн гээгүй штэ. Би чи зүгээр ажилтан ахаа. Хүн сэтгэл байвал багтдаг юм аа. Хааж багтдаг юм? Нэг банзан дээр ч багтаач идэх юм заа юу. Юу банз манзан дээр багтах вэ? Та одоо яваа. Одоо захирал ирж байгаа. Хэсэгтэй. Хүш чи надад ингэж чадчих байгаа юм уу тий? Та өөрөө тэ ийм байдалтай гарч яах юм? Хүмүүс ч нээрээ зангаа таниулаад эхлэх юм да. Анх тулгаа тэгэл эхнэр хүүхэд гэл алга болсон. Сүхэний ганц кинонд тоглол тэгэл хамраа сөхөөл алга болсон. Тэр тулгаа сүхээ мөхөө чи ямар хамаатай юм бэ надаа? Хүн шинэ ажилд ороод олигтойхон шиг байх хэр ингээд ирээ гай халаад байх юм та нар чинь тусахгүй байж. Ахын дөө хүн сэтгэлийн амьтан. Танай орсон газар гоё юм аа. Люкс, сайн моторс гэд гоё юм. Хоёр салбартай. Тэгээ одоо 26 оны 200-аад машинтай. Машин авсан хүн болгонд 500-аас сая төгрөгийн хооронд бэлэг өгч байна. Жилийн баталгаа өгч байна. Танайх чадаж байна. Танайх том байна. Тэгэхдээ ахыгаа битгий бассараа заяа. Хэн таныг бассан юм бэ? Ах нь ирээдүйд энэнээс гоё машин оруулж ирээд зарж чадах юм шүү заяа. За тэгээд зараач те та. Ferrari, Rolls Royce, дэлхийн хамгийн хурдан машин Bugatti, Lamborghini ах нь чадах л хүн шүү. За тэгээд та тэрийг нээлдээ. Хүн сэтгэлээрээ байх сайхан байдаг шүү. Эцсийн эцэст. Хүн хутга бариад чам руу дайрахад Өө, хутга шүү. Захирал чинь урд чи орохгүй шүү. Ах нь энэ миний дүү, би ах нь гэл ороод өмнөр чи ороод хутгалуулна шүү. Ах нь тийм л хүн. Ахынхаа дээр тав талын урд авахуулсан зургийг явуулаарай. За, явуулчихнаа. Та энэ өдрийн хоолны мөнгөө шилжүүлчихээч, би одоо өлсөж өглөө хамаг хоол идчихээд. Аа, энэ угаасаа хийхгүй л дандаа гай болно. За, өнөөдрийн хамтран ажилласан Сайн Моторс байлаа. За, Сайн Моторс нь жишээлбэл Тэмүүлэн гэдэг над шиг нэртэй хүн Монголд их байдаг шиг Сайн Моторс нь бас Монголд хоёр байдаг юм байна, айгүй нийтдээ. Тэгээ эднийх бол Япон машин зардаг юм байна. Тэгээд салбар хоёр нь Lux гэдэг нэртэй дан Lexus-уудыг ингээд соёолж молын бараат зогсоолын G1-т нь ингээд байрладаг юм байна. За, салбар нэг нь бол Сайн Моторс нь Саппорогийн миний дэлгүүрийн B1 давхарт байрладаг юм байна. Одоо 26 онд орж ирсэн 200-аад машин ингээд бууж байгаа юм байна. Lexus болон Toyota-гийн машинууд. Та бүгд ирж аваарай. Худалдан авалт бүр 500 сая төгрөгийн бэлэг гардуулах юм байна шүү. Тэгээд машин болгон нэг жилийн баталгаатайгаар эднийх давуу талтай байна. Баярлалаа, баяртай.